Сайн байцгаана уу? Хэрвээ та ан аав хийдэг, ялангуяа буун дуу буугаар одоо буудах дуртай болвол дууны хүчийг амсгадаг чих хамгаалах хэрэгслийг заавал хэрэглэх хэрэгтэй. Учир нь гэвэл буун дуунаас хүчтэй чимээнээс үүссэн чих шуугих, чих ялангуяа дөгжирч шуугих, юм уу дуулах, толгой дүүрэх зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Хэрвээ та тухайн үедээ сонсголын өөрчлөлт илрээд та эмчэд хандаж чадаагүй, эмчилгээ хийлгээгүй болвол ердийн хүний дууг сонсох боловч яг юу ярьж байгааг нь ялгаж ойлгож чадахгүй чих шуугих, ялангуяа хүүхэд болон эмэгтэй хүний шингэн нарийн дууг одоо харьцангуй одоо сонсох нь муу болдог. Энэ маань одоо аажмаар даамжрах хандлагатай байдаг байгаа. Мөн тэгээ жил ирэх тусам сонсгол мууддаг байгаа. Тэгэхээр та бүхэн нэгэнд сонсгол мууцсан тохиолдолд сонсгол маань эргэшгүй өөрчлөлтөнд ордог тул та цаг алдалгүй заавал эмчит хандах нь чухал шүү.